зарим төр хэмцэгчтэй ам нээвэл зочны ярилцлага хийж байна. Энэ удаад бид Монгол улсын уул уурхайн зөвлөх инженер дамтай уулзч ярилцж байна. Тэгэхээр одоо Монгол улс одоо 10 жилийн өмнө төмөр замын хөгжүүлэх бодлого батлаад тэрнээс хойш сая л одоо ингээд Кашин Сухат руу одоо анх удаага хил рүү төмөр зам тавилалтай. Гэтэвэл энэ төмөр зам 2 жилийн дараа ашиглалтанд орно гэдэг асуудал яригдчихэв. Тэгэхээр энэ төмөр замын царигийн асуудал яригдчихахад та бас өмнөх X-рэнк глч батуулгатай бас нэлээд ширхэг маргач айсан. Тэгэхэр ерэн зөвхөн царигийн асуудал дээр уулуурхай инженерүүд ер нь өөр өөөө өөр байр суурьтай байдаггүй. Гэхдээ манай уулуурхайхан чи одоо нөгөө төмөр замын мэрэгчлийн хүмүүс учраас тэр сайн нарийн ойлгохгүй шүү дээ. Аа зөвхөн миний хувьд бол тэр анх нөгөө төмөр замын талар төрөөс өримтлөх бодлого өөөө гэдэг өөөө гоо өөөө хөл хэцүү өөөө улсын их өөөө хурдлаар өөө хилцэж явах үед би тэр үед уулуурхаас цац удирчээлээ л дээ. Тэгээ тэр утгаараа би бас нийлэн тэрэн дээр судалж үзсэн юм байхгүй юу. Тэгээд үзэхдээр ин чин тэр цариг, олон янзын цариг байдаг дэлхийдэр, төмөр замын цариг болон аа ер нь 178 цариг байт юм ээ лээ. Үгүй зэ түрүү. Тэгээд тэрнээс болвол нэг О, дээ, гэж, дээ, зон, <наэн>, мэм, а одоо тэр нарийн царг гэж биддрийг нэрлэдэг та тэр 1400 мм табблуудтай тэр 1 мм та одоо дэлхийн нийтийн бараг дэлхийн одоо олсорнуудын 70-80% нь тэр царгийг ашигладаг байхгүй юу? Өө зоо. Тий. А энэ мана одоо биддрийг ашигладаг 1520 гэдэг энэ царг болвол өргөн царг гэж нэрлэгдэх. Энэ болвол өрсөл Орс Монгол хайртай л байна. Үгүйц тийм. Өөр газар бараг байхгүй. Байхгүй. Яг уу дээр үед Англид бас нэг цав тавьж исэн байдгийн mm -hmm. Австралид бас нэг тавьсан байдгийн тэрнээ зүгээр хувийн компаниуд хоорондоо нэг өрсөлдөх зарчмаар одоо нөгөө mm -hmm. нэгнээ нөгө нег, хаачааг өөр их аюугаар явуулах гүн толд mm -hmm. тийм төмөр зам өргөн цариг дээр хэрэгжилжсэн түүх бол байдаг юм би. Царгийг зөрүүлэхгүй бол бас ингэдэг а танк ород их магадaltaа гэдэг бас нэг юм болгоомжл яргаддаг швэ тийм ихдээр та магадaltaа гэж үзэж гинэ үү. Үгүй тэр чинь болвол тэр оо 20 дугаар зөвний үеийн л асуудал швэ. 20 дугаар зөвний баг дунд үеийн асуудал. Аа. Тэр үед тийм оо цэрэг дайны үйл ажиллагаанд бас тийм боломж байж. Аа. Юу нэг анх нөгөө тэр зориулт нь болвол бас л өрсөлдөөнийн зарчмаар логэнд энэ олон язлын царг хэрэгсэн түүх байт юм л даа нөгөө бизнеси өсөлт дөөний зарчмаар. Аа. Mm За -hmm. тэгэхээр сүүл рүүгээ бас нэг дэлхийн 2 дугаар дайны үед бол эн чинь бас юу юм бэ? Нөгөө стратеги ачаалбалт таамаг байх гэдэг ойлголт гарч ирсэн байдаг. Яг тэгэхээр одоо германууд жишээлбэл зөвсөгдлөөхнэг орс руу төмөр замаар аваатар орхих боломжгүй. Яг тэгэхээр цариг нөгөө брэст дээр ирэл тэгэл цариг хөрвүүлчихэж штэ. Аа. Тий. А Тэгвэл хөтөл тэгэл эзлэх авцсан бол ул тэгэл нөгөө тэр өргөн царигийнх нь юг ашиглалал мөндл зөөж гисэн шүү дээ явж гисэн шүү дээ тэр. Одоо болвол өөр байхгүй юу. Одоо чинь юун тэр танк банк чин тэгж төмөр замаар зөөхгүй шүү дээ. Тэр одоо дороо нсгээд л сүдэлчдэг болчиход шүү дээ. Одоо энэ Орос Украны дайныг харж байхад төмөр замаар нэг танк зөөгöd байгааг нэг харагдахгүй л биш тийм. Тэгэхээр энэ бол одоо стратегийн тэр цэрэг дайны ачаал бүтэл нь бол байхгүй болчихсон байхгүй. Тэгэхээр уул уурхайн экспортт бол царьгийн асуудал бол бас ингэж манад бас 10 жил одоо энэ юу гацаасан боломжийг гацаасан гэдэг юм асуудал яригдчихээн лээ. Тэгэхээр алдагдсан боломжийн талаар бас эдийн засгийнчд уул уурхайн инженерүүд өөр өөр тоо хэлдэг лдэ таны хувьд юу ямар тоо ихийхүү? Уу би бол яг энийг нэг ихтер одоо нөгөө цариг миний ярснаас одоо өөрөөр энэ төмөр замын гацааснаас болоод энэ нөхөр одоо ийм боломж алдуллаа малтууллаа гэхэл нэг тийм тооцоо хийж хардаан сөтлж яваагүй. Тэр байхгүй. А зүгээр ингээд нилээн сайн эдийн засгийн судлаа хийдэг усуудын яриагаар бол нэг 80 тэрбум доллар алдагдл одоо гарсал гэж үзтгэимээ лээ. 80 тэрбумд 80 80 тэрбум доллар Мм. Тэгэл их юм өнгөлдөө. Тийм шүү. Би бол тэрийг яг одоо ямар аргачлаар яаж бодсон юм тэрийг бол би мэдэхгүй. Би бодож гаргаагүй учраас өөрөө бол мэдэхгүй. А зүгээр ер нь бол миний хувьд хамгийн гол нь тэр нарийн заргийн төмөр зам тавьхын зүйтэй гэж зүтгэдэг байгаа нь бол бизнес ин л асуудал. А альва бизнес өртөг багтаа зардэл багтаал байх тусмал одоо бид нарт ашигтай байна шүү дээ. Тэгэхээр тэр талаас нь л бодож л ямар нэгэн одоо хил дээр очиод нго дугуй солио зөгсчдөг юм уу? Эсвэл шилжүүлээ чаад ингээд зөгсчдөг. Энэ чинь бүүн зардал шүү дээ. Энийг л гаргуулахгүй байх талаас л явсан. Тэрнээс би бол одоо баталлах шиг ус төрч хүн биш. Тэгээ би бол зүгээр л мэрэгжлийн инженери хүн. Зүгээр ус уул урхан салбарын эдийн засгийн үтнесэл харах юм бол ийм их асуудал байдгийн. Тэгэхээр уул уурхайн бүтээх түүний үнэн нь бол одоо манай Монгол гэхэл одоо баг талаас илүү хувийн зөвхөн тэврийн зардалтаа л явчаад тийм. Тэгэхээр бид нөгөө дэлхийн зах зээл дээрх үнийн одоо өсөлт бол Монгол төдийлө нөлөөлж чадахгүй байгааны энэ тэврийн зардалтаас л болоод байна гэж хараад байгаа тийм үү? Тийм. Яг нь тэгэд гадз тэврийн зардалч биш л дээ. Олон юм байна. Яг нь одоо нөгөө менежмент гэж нэг юм байна шүү дээ. Mm -hmm. Одоо тэр уул урхаан бүтээгдэхүүнийг аль болох хямд үнээр өртгөөр гаргаад тэгэд одоо илүү өндөр ашиг олох mm -hmm. энэ менежментийн асуудал. Mm -hmm. Энэ менежментийн үүднээс хандах юм бол яхарахгүй төмөр замийн тээвэр ашиглах юм бол энэ автотээвэрээр тээснэс хамаагүй илүү хямд өртөг зардал байгаа хэвгүй. Одоо 3 дахин гэдэг тооч байдаг. Mm -hmm. бүр 4 5 дахин ч гэж ярьдаг. Mm -hmm. Одоо миний яриад байгаа тэр Нарийн зэргийн 50ад тэгээд шууд хтгийн төмөр замтай холбогдоод тэгээд гараа явуучих юм бол ушөө багал зарталга. Аа. Тий. За одоо болвол тэгээд нэгэнт л одоо нөгөө хуйландаавачал тэгээд өргөн цариг гээл заачихсан тэгээд тэрнийха дагуу өргөн цариг тавьчихла. Аа. Аа тэгээд одоо энэ энэ болвол одооний энэ засаг төрийнхнийг нэг ши өмдлээх юм алах засгийн газрынхнийг. Яагаад тэгэхэр хууль тийм байга учирс хуулийн дагуу л юм хийгдэж шті энэ чинь. Тий. Тий. Гэтэл уулийг өөрчлөл болдог л юм mm байна -hmm. укгүй эдгээр чинь одоо өөрссөндөө ашигтай mm -hmm. болохоор өнцөө хуулийг хөртл сая өөрчлөл давхурдэлтэй болчихволж л байгаа mm үсттэй -hmm. тэгэхээр энэ салбарын нэг жижиг одоо хоожийг өөрчилчих болох боломж бол байгаа л укгүй Мм орой зэрэг асуудлыг яаж зэрэг үү? Зэргийг удаа тий ямар ч зэрэгэр байж болно гэж заачвал тэгэл тэр өргөн зэрэг байх хэв ч гэдэг залтаал аваа хайчих хэрэгтэй байхгүй тэгэл болоо шнь. Айлч ч байж болохоор тийм үү. Тийм ч байж болохоор тий. Тэгэл Тэгэхгүй л байнал да. Тэгэхээр сая Хятадын одоо байнгын хорон дарга ойлцлаад Монгол улсаас жил бүр 40-аас 50 сая тон нүүрсийг одоо хөдлөж авна гэдэг ийм одоо амлалт өгчлөө нэг юмсан да. Тэгэхээр төмөр зам хэрвээ ашиглан орчих юм бол 40-50 сая тонор нь нแก жил бүр саадгүй гаргаад их юм боломжгүй бүрдх үү? Бүрдэн шттэ, бага. Яг нь манай одоо компаниудын нүүрсний урхануудын хүчин чадал бол тэр хэмжээнд бол байгаа. 100 сая хүртэл гаргах чадал бол байгаа гэж хэллээ. Тэ. Өө за. Тим одоо тооцоо байдаг. А нүүр одоо энэ 100 сая гэдэг нь зөвхөн төмөр зам ашиглалтанд орсон тохиолдол гэдэг тийм үү? Тимэ тий. Аха. Яг гоо ер нь тэр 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 хэмарлгүйгээр аха одоо гаргах хүчин чадал нь тийм боломжтой байхгүй юу? Аха. Тэг. Тэгэл ордынх нь нөөц мөөц тэгээд ер нь альц талаас нь бодот үзэхэд бол тийм боломж бол байгаа. Зөвхөн гашийн сухад чиглэлд одоо ингээд төмөр зам тавиутахад л одоо 40 50 сая тооны асуудал яригдчихэж байгаа юм чинь одоо бусад бомбтой одоо төмөр замтай холбоцчих юм бол одоо таны хэлэт байгаа 100 сая хүртэлх тооныг бол гаргаад авах боломж үүсгэж болно. Боломж бол байгаа. Тэгэхээр энэ хэмжээгээр одоо Монгол улсын төсвийн орлого болвол одоо хэрвээ 100 сая тоон гэх юм бол бараг 5 дахин өсөхөөр харагдаад байна да. Тийм шттэ. Тэгвэл одоо ер нь бол эн чин хамгийн гол асуудал нь тээвэр дээр нь хил гайл хоёр болчиход байгаа байхгүй юу. Жил гарнгээ өмнө 2 жилийн өмнө өдөр бид нар чи бүр хилээ бүр хаалгаллаа шүү дээ. Тий. Ковидос болоод. Тий. Тэгэхээр хэрвээ бид нар төмөр замаа тавьчихсан байсан бол тэр орлог тасрахгүй засахгүй тэр саатахгүй явах боломж байсан байхгүй юу. Аа. Энэ олон жолооч одоо ч нөгөө ковидийн шинжилгээг хэрэгжүүлэх шаардлагагүй байхгүй. Зөм баянлуу бас одоо төмөр зам тавьсан мөртлөө цаашаага одоо экспортлох бас тэр холболт нь гүйдэд хийгдээгүй байгаа учраас бас л нэг мухар төмөр зам болчих таяна л та. Тэгэхээр ерөн зүгээр зөм баянгийн чиглэлийн төмөр замыг 400 гаруй км тэгж төрүүлж тавих шаардлага байсан үгүй гэдэг бас ийм асуулт гарч ирж байна. Би бол энийг юу ч ойлгохгүй байна. Ямар үצרта яах зориулт те тэргээр ямар ачаа явуух гэдэг бай би бол өрөөс ойлгохгүй ихэл одоо бид рүү хэлсэн шүү дээ. Улс төрчин нар их алсыг харж байгаа байлгүй дэ. А мань мет шиг нэг өдөр тутмын үйл ажиллагаатаа зурладаг бол инженер тэр одоо алсыг харж чадахгүй байх шиг байна л дээ. Би бол ойлгохгүй байгаа. Тэр төмөр замаар юу тээх нь одоо горол ойлгомжгүй. Цаашид одоо ингээд яг одоо импортлж авах улс нь одоо батлах атаггүй гэдэг нь бас тодорхой гол тийм үү? Тийм яг ху зүгээр эртэд би тэр уул урхаан 7 хоногийн яваар нэг урл дээр очиж сонссол тэмүр замын талаар яриа илтгэл байна гэхээр нь очиж сонссон. Нэг тийм таатай юм хэлэхгүй л байлээ. Тэгвэл нэг хэлж байгаа юм нь юу вэ гэхээр одоо тэр Хаттийн нутгаар явах тэврийн зардлыг Монголынхаа нутгаар явуулж одоо өөрсөндөө бараг л тэр зардлыг шингээж байгаа. Ал ухааны мээрнэлээ. Хаттийн нутгаар яагаад тэгж явуух юм бий сайн ойлгоогүй. Одоо жишээлбэл гашин сухатаар гаргаад хангамд хүртэл тэтгээр нутгаар нөөс юу гэж явах юм ямар зорилт юм мэдхгүй тэрийг би ойлгосонгүй зүгээр нь тэр уулын урхан инженер хүн ойлгохгүй байна гэхээр одоо жоохон бодлоготой болгоулж хуррах гадна үгүй юу тэгээ ер нь л одоо мэдхгүй одоо тэрийн ястой нөгөө бодлого болсруулж шийдвэр гаргасан усууд нь л мэдчихэж байгаа хаа би болвол тэриг өстой тайлбарлаж чадахгүй юм байлаа үнэхээр. Миний ойлгосноор бол зүүн баянлуу удаа ингээд төмөр зам татгаад цаашигаа ингээд Оросоор дамжуулаад 3-р орнууд руу одоо экспортлох ийм боломж бүрдүүлнэ гэсэн тайлбар хийдэг байга. Гэхдээ Оросод манаа ингээд нүүрсийг ингээд дамжуулж зарж өгөөд авах тийм сонирхол байх уу? Өөртөө бидний өрсөлдөгч байц дэ. Тийм тийм. Одоо Орос ч манаа өрсөлдөгч бүр улам хүчээ аваад одоо мундаг явж штэй. Саяхан л одоо тэр 2010 оны үед Орос учнаг хич тэр жилдээ нэг 5 сая тон нөрслө нийлүүлдэг байсан шүү дээ. Одоо бол манахаас таваагаараа авчихжээ шүү дээ. Тэгэхээр тийч нь одоо тэдний бизнесийн үйл ажиллагаа, менежмент нь сайн байх гэсэн үг шүү дээ. Аа тэгээд нөгөө талаасаа бол одоо тэр мөnl тэр нарийн өргөн цагийг чинь тэр сторнтоор өөр хослоолаад тавьчихсан. Одоо тэр сунгаар мөрөнгөө одоо манахаар л нөгөө амор мөрөн шттэ тэр чинь ингээд тэрэндээ гүүр чингээд том гүүр тавьчихсан тэр гүүрөндээ гүр ингээд хоёр салаа зам тавьчихсан хоёрын зэрэгцээ зам Оросд өөрсдийнхөө нутаг дээр одоогээд өргөн нарийныг нь хослуулж тавиад экспорто хийгээд лээ. Тэгээд нөгөө тэр гүүрээр чин одоо тэр чинь яг улсын хил бохгүй тэр гол чин. Тэгэхээр тэр гүүрээр чин одоо нарийн царгаар нь хятын галт тэрэг орж ирж Оросын нутгаараа орж ирж бомтоос нүүрс ачаа пүсчээ. А Орсод нөгөө өргөн царгараа атчирсан хойнос одоо хаанаас ч байдгийг Якут, Макко, Сибириэс <говорит> ирсэн нүрсн шууд өргөн царгараа гараад таттай нутгаруу орчж जैन ийм юм хийчихсэн байж Аа. Тэгэхээр бид нар бол аль 2010 онд л одоо ингэж Орсоос төрүүлээд их хэмжээний нүүрс экспортлоод байх юм боломж байсаар байтал өргөн нарийн гэж хэрэлцээрээ гал 10 хэдэн жилийн ингээд алдчих оронд Орсод бид нараас төрүүлээд одоо нөгөө нэг маргажсэн нарийн царгаар чинь аль хэдийн гаргад эхэлсэн байж тээ. Өрсөлдөгч нарын маань одоо бодлого Мм. Монд гочтой байнал л да. Харин тий. Тэгэад за нөгөө талаар бас ойд толгоо ордог бас ингээд ашиглалтанд орох гээд дуудаад одоо л лал дуурхаан одоо эрэх хилээс ашиглалтанд орно гэдэг асуудал яригдчихээн. Тэгтэл одоо Оросд бас Удоконы орд гэдээ бас зэсгийн том орд бас нээгдээд бас хятад руу ингээд экспортлох асуудал бас ингээд яриа хэлцээрийн түвшинд яваад байна. Тэгэхэр манайх бас л ингээд хоорондоо маргасаар байгаад ингээд дахиад нэг боломж алтчих уу гэж харагдаад байна л да. Тэгж л үэн л да. Ер нь бол тийм л Тэр тийм бодлого явуулах нь одоо зүү хэрэг шттэ өсөлдөгч айлуулах одоо сатуулах гацаах тийм бодлого явуулах нь төр улсуудын хөвдөл зөв л баг шттэ. Тэгэхээр манайхын тэрэнд нь автаж одоо ингэж гацтдаг нь буруугаахгүй. Өөр юм гисэн одоо бодлогото бас гисэн өөр юм гисэн толгой төрхтэй өөр юм гисэн төр засагтай улс үйдтэй бид нар ч. Өмнө нь одоо 70 жил бас л тэр заавар зааварчлагаар ятгалгаар тэр бодлогоор явж ирсэн одоо мөн дахиад үргэлжлээд 100 дахь жил дээр явж ирлээ юм шүү. Аа. Одоо жоохон боломжор байнал л та. Тэгэхээр бид нар одоо ингээд одоо алтан боломжоо нэгэнт алдчихсан юм шиг яад жил бид нар одоо ингээд гаргаж байгаа бүтээгдэхүүнээ үн хөргөж зархаа асуудал дээр л анхаарлаа хандуулах шаардлагатай болооч хардаг. Тэгэхээр наацхан л одоо төр одоо нүүрсээ баяжуулаад гаргадаг баг хэрэгтэй байна. Аа мөн одоо зэсээ ч гэсэн босруулаад гарах юм бол илүү үн өртөг шингээ тэр хэмжээгээр төсөнг орлого нэмтгэх юм боломжтой. Тэгэхээр энэ босруулах үйлдвэрүүд дээр бас анхаарал хандуулж чадахгүй нөөг гэж харагдах я юрнус эн энэ асуудал бол яг олон жил ярагчаа. А тэгэхдээ энэ засгийн өнгөн дээр харин нэг энийг бол нэлээч ач холбогдлогч яриад байгаа шүү дээ. Аа. Би одоо энэ оюутны засгийн газрын энэ босруулах хөдөл хөгжүүлнэ гэсэн юг бол 100% дэмжиж байна. Аа. Энэ маш чув бодлого. А тэгэхэд яг одоо тэр бодлогыг ингээд шуурхаа хэрэгжээд явахгүй л байх нь л та хараадаг хэрэгтэй. Тий. Зөв яриад л байна. Яриад л байна тий. А тэгэхэд одоор нь маш их гохдөгэнүүд байнуудаа гэж байна. Үндсүртл байноу гэж. Үндсүртл тэр гохдөг тэр элдв янзын оо гадны бодлого модло автцэн тэр тэрд оо үйлчлдэг тийм хүмүүс байгаа молоо да гэж удагдаа байгаа хэвгүй. Одоо жишээлбэл босруулах үйлдвэр хөгжүүлдгээд ерөөхэй сайд яраад байхад босруулах үйлдвэрүүд дээр нь татвар аваач ногдуулаад улам зоксоогод байгаа тийм өөлтлөвчөлт харагдаж байна штт. Жишээлбэл Жоншины баяжуулах үйлдвэрлэгэд нэг олон юм баригдсан. Тэгэл ер нь одоо энэ төмрийн баяжуулах үйлдвэр үйлдвэргээд юм байгаа штт. Гэтэл одоо эдрээс нөгөө амнатын татвараа авдаг болгоод ингээд ажиллаж таш штт. Тэгээд эдгэрч бүгд халгаа барьлаа штт. Нэг бүтээгт хүнээс нэг л татвараа авах хэвстэ болохоос биш. Ингээд аа тамчлаг болгоноос наваад иж болохгүй штт. Давхар татвар аваад байна. Тэ одоо жишээлбэл Жоншиг олборлож байгаа нэг компани байгаа. Тэр Тэрнээс авч байгаа амнатын датор. А дараа нь тэр компаничын нөгөө олборлосон жоншо баяжуулах үйлдвэрт өгөөд баяжуулулж байгаа хэвгүй юу? Тэгэхээр баяжуулах үйлдвэрээс нь дахиад амнатын датораа авна гэчихэл баяжуулахгүй л болчихо. Ааха. Тэгэхээр одоо ийм Гэтэр чин нөгөө өртөк шингийг сонирхолгүй болгох гээд байна шүү дээ. Тийм. Босруулах үйлдвэрээ одоо тэгэд нөгөө хөгжүүлхэд саад болоод байна шүү дээ. Тэгээд тэр хоол юу ундаар одоо өөрчлөлт оруулмаар байгаа хэвгүй юу? Тэр чин. Тий. Ашид мэлплийн үйл айл өөрчлөлттэй тий. Тэр ялангуяа тэр амнатын татвар нэгдүүлдэг тэр арга аргачл элдв үема өөрчлөлмөр байгаа хгүй юу. Бас их алдаатай юмнууд их бий л дээ. Яг энэ амнат маш их хил амтай штэ. Харин энэ нүүрснээр нэг шинэлэг юм гаргасай тэр нүүрснийг олон нөгөө стандарт тогтоогод тэр болгоны өөр өөр татвар нэгддохоор болж ачих шгэн үн өртгнөөс хамаарат. Ягхгүй бол энэ ч ерөөсөө болох байц махгүй. Одоо жишээлбэл Монголоор дүүрэн эрчим хүчний нөөц уу юу нөгөө коксчдгөө нөөц, дээр нь нүү нөгөө нүүн нунтаг нөөц. Энэ ч одоо хураалттайга уурхаа болгон дор энэ хэдэн мянган тонноор овоолчихсан байгааад. Зарим нь захаасаа шатаад. Ингээд биз тээ. Тэгээ ягаад ингэж байгаа юм гэхээр нөгөө өндөр татвар аваача тавьчихдаг. Жишгүүн гэдэг одоо хятын зах зээл дээр байдаг үнээр үнээр бодоод тэр үннээсээ нөгөө татварынхаа а ховер татвар аваад ингээд бодох тоор чинь нөгөө тэр нунтаг нүрсий чинь авч ашиглах хүм байхгүй болоод тэрний нөгөө өртөг зардал нь дийлдэхээгааад тэгээд тэрий чинь ингээд олбролтын явцад гарцаа байхгүй гарч ирээдэг юм чинь тэгээд уурха дээрээ хураагаал одоо орон нутгийн жижиг уурхаанууд бол бүгд тийм бэлэн шүү. Хин шоу. Тэгэхээр одоо ямар ч одоо уур ашиггүй шатааж ийсэнс яд чил тэр шахмал түлшний үйлдвэрте уурхаа нэг хэмтгэн нийлүүлэх боломж байдгүй юм уу? Тийм тийм юм ерөөсө хийхгүй шүү дээ. Ааха. Тийм. Одоо энэ шахмал төлшийг ганцхан Улаанбаатарт биш бүх аймагт хийхэрэг, бүх суманд хийхэрэгтэй биш үү? Нүүрс сэргэлдэг болгон одоо ингэж яахгүй бол энэ хэцүү ба шүү дээ. Одоо энэ нутаа энэ байгаль дэлхийг бохирдуулж байгаа тийм. Бүх аймагуудад одоо энэ шахмал төлшийг үйлдэл байгуулахын гэхэр бас л өвн өртөнд дэлтэхгүй байх гэсэн болгоомжл байх шиг байна. Тийм. Байх шиг байна. Тийм. Гэхдээ ер нь цааш та одоо ингэж нутаг багсах хэрэг. Тим бодлого руу явах л ёстой. Тийм. Хүссэн ч үсээгүй ч. Нүүрсний одоо уурхайн аман дээрээс одоо хямдхан аваад 60 70 доллар аваад одоо хил гаргаад одоо 100 доллороос дээшгээ ингээд бүр цаашгаа одоо бүр 2 300 долллараар ингээд бомтруугээ зарчихдаг гэдэг ийм асуудал ярагдчихээн. Тэрийг дунд нь юу нэг юм одоо мөнгө унгаадаг гэдэг юм уу? Ийм сүлжээ байноу гэдэг, ийм хардлага яраад байна. Тийм. Аа. Тийм байх шиг байна. Би бол тэгж л боддог ба. Аа. Ер нь энэ ам нөхцлөөр нөөс зарнад гэдэг бол шалтуудахгүй ярихгүй. Аа. Экспортыг нөхсөй. За дотоод их бол одоо төрс. За. Тэг. Гац чаарж байгаа нүүрсийг бол заавал хил нөхцлөөр хиймээр байгаа хэвгүй. Аа, хилийн үн. Хил дээрээ аваад хилийн үн гэж. Тэрнээс амны үн гэж. Амны үн гэж ярихгүй. Аа. Энэ амны үн, энэ яаж яаж байгаа гэхээр энд л одоо нэг мөнгө гаах процесс их явагдаж байна. Аа. Тэгээ одоо Эрдэнэс таван толгойн нүүрсийг амн дээр нь отолж аваад тэгээ тэдний чинь одоо хэд дамжуулаад Тэгэл тэр гашин сухатын бомтоор гарчж та. Тэг тстандроос очиад цагаан хатгаад нэг <тим> эзгүй хэрэг ачаа булгаа хийдэг. Тэнгүүтэн цаанаас дахат нэг компани ирээд нөгөөхөн mm -hmm. аваад хил дээр хөргөдөг. Хил дээр очигт нь хятууд аваад хяттын бас хоёрын компаниуд олцоо автив мэллээ шүү. Тэдэр аваад нөгөө цаашаа өнсөн том үйлдвэрийн газар руу ганилүүлдэг. Ингээ үндсэндээ баг 3 4 шаттамчж байгаа байхгүй. <тим> <тим> <мыс> Эн хооронд тэр үний нөгөө зөрөөний чинь нөгөө мөнгө угаалт явагдаад байгаа хгүй. Аа. Яагаад Монголын одоо Эрдэнэс таван толгоо гэдэг компани 100% Монголын төрийн өмчтэй компани мөн биз дээ. Тий. За энэ компани а цаана гол хэрэглэгч нь юу юм хэр одоо шинхуач гэдэг юм уу чинхуач гэдэг юм уу хэд тийм нэг том том төрийн өмчтэй компаниуд байдаг шүү дээ. Тэдэрчл одоо авч нөгөө цаглгаан станцууд нөгөө үндэхээ үлдэр үлдр нийлүүлж байгаа шүү дээ. Аа. Металлургийн үлдэр үлдр. Тэгэхээр тэр бас шатыг төрийн өвчтэй компани. Аа. Яг энэ хатад Монгол хоёрын төрийн өвчтэй хоёр компаний захирлууд сууж гаад тэр дэлхийн зах зээлийнхаа үнээр тохироод гэрээ хийгээд нөөсөнд нийлүүлчих болтгоо. Yaadchil одоо 70 доллар биш 150 доллар гэрээ хийх боломж бүрэн байган ба шүү дээ тийм үү. Одоо дэлхийн зах зээл дээр австралийн нөөс 400 доллар болсон юм лээ өөцөө тийм ааха Тэгэхэд манайх одоо энэ 70 доллар орлол нөөсө зарж байгаа юм ярэл ингээл байж байгаа вэ хөөе Ямар их зөрөө байна Тэрх мөнгө дунд нь ингээд чавчагдаад алга болж байгаа хөөе Хэрвээ одоо бид тэр 300 долллараар зарж чадах юм бол л энэ ч одоо багч дөрв 5 дахин одоо их болох боломжтэй л тийм шүү дээ тий Тэгэхэр тийм одоо болцоо боломжууд байна тэрийг яагаад олж харахгүй байгаа юм ааха Тэгэхэр энэ эрх мэдлүхий нихтүүдэд шийдвэр гаргадаг хүмүүс ч энэ олон дамжуулах нь ашигтай байгаа юм шиг байна. Ааха. Тэгэхээр та яхих гэдэг энэ эрх мэдлээ хүмүүст л олон дамжуулах нь ашигтай гэхэр нүүрсний энэ одоо юу гэдэг нь тээрэс мөнгө угаалт явагдаад байна гэж штэ. Тэгэхээр энэ нүүрсний change money гээг би болчиход байгаа. Тийм нүүрсний change money гээд энэ мөнгө угаалт явагдаад энэ дэр одоо тэр шийдвэр гаргадаг хүмүүс өөртөө бас холбоотой байж магадгүй гэсэн юм байна. Тэгээ энэ юу энэ засаг бол дийлэхгүй юм шиг байна штэ. Одоо энэ change асуудал гэдэг нэг юм юу Монголд одоо газар авцсан ганци нүүрсж биш. Бүх юмдаар л махандаарч одоо тэр цагаан дээр цагаан дээрч тий. Одоо мод төлөндэйэрч одоо тэгэхээр юу өсө дандаа change changer дамждаг. Энийг л уг нь болчморгохгүй юу? Үйлдвэрлэгч хэрэглэгчтэй шууд нийлүүлж яагаад болохгүй юм тэр л одоо сонирхолтой асуудал. Яг л бодит өндсөн үнээр л одоо зохицуулж ямаар юм тий. Тэгэж ер нь одоо энэ төмөр зам яг одоо тэр 10 жил гацаалаа гэвэл одоо ярьцгаж ш нь тээ. Тэгэл одоо буруут нь тэр нэг хүн л ү чихээд нь ш тээ. Тий. Одоо надта маргадаг хүн л ү. Аа. Яг энэ хүн ганцаараа буруутан бас биш л бохгүй. Аа. Тэмэлтээ нэг хүний нэг хүний шийдвэргүй. Нэг хүнээс хамаарад бүхэл бүтэн улс орнынд ийм байна гэж байхгүй ш тээ. Тэгэхээр энэ 10 жил одоо тэр нөхөр чин дээр үйд зам тэврийн сайд байжсэн надта маргаж ах үйд. Аа. Тийч 10 гаруун жилийн өмнө гэтэл тэр тэгэл дарах нь болоод өөр ажил хийж ил явсан шүү дээ. Гм тэгвэл тэгэд орондын уусан нөхтүүд яагаад тэрийг өөрчилчихгүй яагаад энийг ингээд одоо хүртэл ингэе яагаад таах хэр манай шийдвар гарах төвшний нөхтүүдэд машин байдаг нүрс зөөдөг одоо машин тэл гэж би сонсдог. Хид хидэн машинтай хүмүүс байдаг. Тэгвэл тэд нар л одоо энийг гацаагаадаг юм болов уу гэж би асуутаад байгаа шүү дээ. Нөөсний машинтай гişүүд said narin lobby л их байна. Тэ lobby их юу? Тэ. Тэгэл одоо гацаад өдөө хөртл одоо шийтгэхгүй ингээд жог горуулаад татчих жоо. Аа. Одоо ингээд төмөр цам ашиглалтанд орчингууд тэр нөөсний машинтай хүмүүс л дампуурах дээр тулаад бас 100000 хүн одоо жолооч одоо ажилгүй болох юм бол энэ хүмүүсийг яаж одоо ажлын байртай одоо зуучлах जөхвэ гэдэг асуудал яригтах байна. Яг нь тэр чи баг тийм дампуурын юм тэр маш олон кампаньч гэдэг юм одоо хүмүүс очсон байх. За. Яга тэгэхээр одоо гашуун сухат эрдэнэс одоо 5 толого хоёрын хооронд ааа 22000 машин явдаг гэж одоо зөвшөөрөлтөө туслах зөвшөөрөлтөө нөөцтэйг зөвшөөрөлтөө 22000 машин байгаа гэж ярьж байна. Төх тэгэхээр таны бодлоос 3 дахин их олон болчих. Өдөрт хэдэн машин хэлээр гарч байгаа юм? 600-аас 700 машин л гарч байна. Тэгэхээр энэ хэдэн хүн ажилтаа байна гэсэв үү? Тэгээд тийм олон амт энэ чинь ажилгүй байгаа байхгүй юу? 22 мянган машинаас 600 700 л өдөртөө ажил хийжэн босч үзсэн. Ажил хийжэн суулт нь тэгээд суулцж байна. Аа. Тийм. Эе ийм эдинс байж болох уу? Бид бол харин одоо өнөөдөр чив трейн ярьж байгаа ярилцлагаын телевизэг үзэж байгаа бол энэ залуучуудаа бизнес эрхэлдэг хүмүүстэй эд нөөцний машин нэм битэд хөдлж аваарал гэж захимаар. Ягт гол энэ транспортер. Тэгэхээр энэ ч бас маш том лобби өрсөлдөөнөд явдаг гэж байна. Тэгэж юм. Тэр Тэгэхээр энэ уустөрчдийн машин л одоо тэр 1000 доторч нь л яваад байгаа юм байна шүү дээ юм уу? Тийм ч вэж баг магадгүй тэгэхээр эсвэл маш их мөнгө хахуул өгсөнгүүт нь л аа явж байгаа. Тийм. Тийм л болж таарах хэрэгтэй. Тийм. Тэгэхээр одоо жирийн нэг дорж нэг хоёр машинтай очицсон бол тэр одоо тэгээд тэнд баларч байгаа байхгүй юу? Аа. Тийм шатаа дуусчихжээ шүү дээ. Тийм л байна. Ихэнх нь лизингээр авсан байх юм энэ машинүүдийг. За. Сардны ганц ирээс болдвол буу баяр. Ийм маягаар одоо тэнц чинь амжилт авчж ш. Зүгээр яг хуу төмөр зам ашиглалтанд орчих юм бол энэ одоо машинууд хүссэн үсэггүй тир мянган машин ажлаг болно. Тэгэхээр одоо энэ 22 мянган машиныг яах вэ? Гадагш нь худалдах уу, яах уу гэдэг бас ийм асуудал байна. Эсвэл одоо тоотла одоо босоод бүхэн байгуултын ажил зориулах уу гэдэг асуудал. Аяхад 90 зүгээр хэдийгээр төмөр зам ашиглалтанд орсон ч гэсэн автотөврөөр явах нь явах л байхalta. Аа. Тэгвэл ийм олон машин хэрэггүй л бохгүй. Тийм шүү дээ тийм. 2000000 машин л үлдээдээ. Би бодж үзвэжсэн 240 км газар байгаа шүү дээ. Тий. Тэг ид ингээд 22000 машин ингээд яасан чинь юу ч үгүй. Машинууд хоорондоо ингээд баг цайг уу шахуу 22 метрийн зайтай ингээд цаа зохсоход багтахааргүй юм байл чи тэр зам тэр чи. За за. А. Тэр чинь ямар ч бодлого төлөвлөлтгүй юм явагдаад байгаа биз? Тийм бэ. Тий. Тэгэхээр одоо ингээд юу гэдэг нь Оросын альбаны улсаас Хятад руу байгалийн хий хоолой дамжуулах одоо асуудал одоо яригдэд эхлчилж лээ шүү. Тэгэхээр энэ хоолойноос Монгол улс бол жилдээ нэг нэг хоёр тэрбум долларын татвар авна гэдэг юм ашиг ийг хараад байх шиг байна. Магадгүй хоёр хурш маань одоо хэрвээ монголоор дайруулад хий хоолоо тавьчлаа гэхэд тэр хоолоогаа хамгаалнаа гэдээ бас цэрэг оруулчихóо биш үзе гэсэн юм болгоомжтой байналаа. За тэрч юу л бол би бол тэгж бодохгүй л бай. Яг нь хий хоолоо тавих нь зөв л гэж боддог. За ягаа тэгэхээр энэ нэгдүгээр мана нутаг дэвүр дамжиж явж байгаа учраас бид зүгээр үйж байгаад бунгаа. Дээр нь бид өөрсдөө бас яг их ашигжлах Аа. Тэ. Одоо шийдэл улаанбаатарын утаа шийдээ гэж бодъя лтай. Аа. Тэгвэл одоо энэ олон зуун нүүрс шатаадаг энэ юмнуудаа болих. Аа. Ийм боломж бол харагдаж байна гэж би бодъё. За. Тэгтээ яг магадгүй бас ингээд Орос хит хоёрын хооронд асуудал үүсэд газа дамжуулаха болцол өгөхөд манайх одоо дундаас нь авах тэр асуудал бас найдвартай биш гэж харагдаад байна л та гэвн хоёрыг одоо яагаад заавал тэгж харгалдулах гэдэг юм теэр хоёр энэ хоёр тэгэл одоо нөгөө бодлооныхаа зарчмаар явах л байх үгүй тийм гэтээ ганц энэ дамж хий дамжуулах хоолоноос гадна манай монгол усаач бас одоо энэ байгалийн хийч юм уу метан хийний бас нөөцөс боломжийн хэмжээнд байгаа гэж байгаа тэрийгэ бас яагаад ашиглж болдгүй юм бэ гэдэг асуулт яригдчихээн л таа. Угаа яг хуу метан судалгааны групп гаргаад нийтдээ нэг одоо энэ 6 талбад дөрван кампан хайгуул хийจีน аа мета хий хайгуул хийจีน нэлээмжлэлтэй явж байгааг үйл болсон юм гараад байна хий олдож байна ерөндийн нөөцний ордууд чинь тэр чигээрэл мета хийн ордч та бас ерөн нөөснээс л гардаг гэдэгхгүй тэгэхээр бид нар урдаар мета хийгэн ашиглаад хийгэн сурулж аваад дараа нь нөөсийг ашиглах боломж бол байгаа л юм байна лхгүй одоо ингээд шууд ингээд орхагагууд нүүрсний ашиглах гэдээ ухаад явчихтал чинь нөгөө метан хий чи зүгээр л агаарт нэгдэл болж байгаа хөөе. Аа тэгэхээр нүүрсний ха олбролтыг ихэхээс өмнө ихлэд хийг нь ашиглах гэдэг гаригийн төлөвшлөлийн шилжих боломжтой. Тийм боломж байна. А ер нь их гүнд газрын гүнд угаасаа энэ хий бас хуримтлагддаг. Аа. Одоо энэ нефтийн ордын орчимдчсэн бас байж лээ гэдэл асуудал шүү дээ. Тэгэхээр энэ утгаараа бол л мстайн ирэл хайгуул бол хийгдэж байгаа. Улс бас анхарч байгаа тодорхой хүмүүсээр хайгуул судалгаа хийгдэж байна гэж ойлгож байна. Удахгүй бид нар бас метан хийтэ болно гэж ингэж. Тэр метахийг одоо Монголд ашиглана гэх юм бол одоо юу тийм тэр газар ажилдаг станцуудыг л одоо байгуулах асуудал үүснэ гэсэн чинь тэгээ. Тэр биш тий, тэгэн. Тэр одоо одоо тэгэд өрсний станцуудаа нэмж байгуулж чадахгүй өчнөө олон одоо нүүрсний уурхадтай байжж одоо нэмж байгуулж чадахгүй олон жил болсон тэр хуучин станцуудтайгаас явад байх л та. Тэгэхээр 5 дугаар цагцлага станцын асуудал бас ингээл байршлаасаа болоод одоо хурц шийдэгдэхгүй юм л та. Энийг та юу гэж харж байна? Одоо мэдхгүй одоо 5 дугаар цагцлага станцыг байгуулчих хэмжээний мөнгө Наа нөл зөндөл явчихлаа гарч гарч илвэн бий болжилвэн зөриглөөд барьж авах тим одоо хүн засгийн газар гарахгүй л байгаа юм бол гэж гайхаад 10 жил яриллаа штэ нал ахт нэг барина гэж үзейл болол баг нуур таарна гэд нэг үзейл болол тэгснэ таван толгой дор барина гэд нэг үзейл ингээл одоо яг хаана одоо барихаар ингээд шийдвэр гарч байгаа мэдгүййн юу н нь бол одоо төрөн өөрийн чи асууадэс нөгөө тандталгоогоос зүүн байнлуу тавьсан 400 гаруй км төмөр зам тавьсан дор ул тэр мөнгөөр тав дахь цаглгаа станца таван толгой дээр барьсан бол Ааа боломж байла. Ааа тэр ямар нэ ачлбогдлт төв ямар нэ одоо дараагийн ээлжинд байх уу гэж альва ажилчин нэг ачлбогдлоор тест дугаарлагдах ёстой өөтэ. Тий. Өнөөдөр биднэрт хамгийн чухал нь цаглгаа станц байсан бохоо. Тэгээд тэр ойдлогоо одоо нэтийн том компаниуд хятад таас цаглагааар чим шууд л жаваад жил болгон хэдэн сая доллар төлж байна шүү дээ. 200 сая долллаас тийш байна. Гэхдээ тэр мөнгөийг одоо өөрснөөр шингэх боломж харин байлаа. Аа. Одоо ингээд ойдлогоо одоо хөрөнгө оруулагчтай болол энэ таван толгой дээр цаглагаасаа барих асуудлыг бас ингээд зөвшөлдсөж юм л да. Тэгэхээр ойдлогоо хөрөнгө оруулагчдын мөнгөрлийн станцыг байгуулах гээд байгаа юм болоо гэсэн ойлголт байна л да. Тэр ганц оюутгын эрхэшвшгүйхгүй. Тэр тойрсон бүх ордуудын тийм байхгүй. Тэгэхээр чинь бүгдээр нь нөгөн тэр зэрэг шаардлага тавих хэрэгтэй tochгүй. Аа. Оюутгад тавиад тэр Эрдэнэ Стаундлогооч тавиад ингээй явах хэв. Яг зүгээр тэр одоо энержийн нөөцсийн нэг цахилгаан станц баг шдэ өөр хин жижиг хэн. Өөрийнхөө хэрэгцээг хангадаг 18 мегаваттын. Аа. Тэр чинь нөгөн энержигийнхан бас эх орон сэтгэлгээ гаргаад 400 мегаваттын цахилгаан станц өрийг гэдэг санал тавиад тэр хавийн уурханууд руу одоо mm -hmm. хамжид дэмжиг бүгдээр нь нийлээд барь гэдэг хүсэлт тавиад тэр нь биелэгддэг үү тэрэнд дэмжигдэв шүү дээ Дэмчиртэвиштэ. дэмжигддэг дэмчиртэв. үү тэгээд тэр засгаас ч ихсэн дэмжихгүй ховийн компанид эрчим хүчний одоо тийм том юу ашиглахгүй маш ихтлөхгүй чөлөө нэг юм нэм юм ярэ тэгээд нөгөөтх нь болсоорго болсооргод бүр сүулдэ 18 мегаваттар очиод тэгээд тусцсан Мх. Баггүй. Уу. Огт тэр үед тэр бүгдийн засаг жоохон авсгаото хөдлөөл тэр бүх компаниуд аюултгой молгоо доо тэр шаардлага тавиал та нар одоо хэдийн хэмжээний хэдэн хувийн тэр цахилгаан станц одоо 100 кВт гаргах юм гэхэд тэрний хэдэн хувийн аюултгой ахмын хэдэн хувийн эрдэнс таундлага ахмын хэдэн хувийн тэр энержи ахмын гэдгийг ингэж бодож гаргаж байгаа л тэр үгээр нь нөгөө ноогдох хөрөнгө оруулалтыг нь хилгүүлэл хийцэн болов уудид мөрчлөхгүй. Аа. Одоо яах вэ? Ингээд газрийн төс босруулах үйлдвэртэй боллоё гэдэг асуудлыг одоо л ярьж эхэлж яахшгүй. Гэттэ олон жилийн өмнө бас л хувийн компаниуд газрийн төсний үйлдвэр байгуулах саналаа явуулж исэн боловч энийг дэмжихгүй явсаар гал үдээн өгсөн тийм үү. Тэгэхээр одоо улс одоо өөрө газрийн төсний үйлдвэр байгуулах гэл ингээд явж байна. Гэттэ маш их өртөг зардал гарч яах шиг байна. Дээрээс нь энэ одоо байршил нь зөв үгүй юу? Одоо үндсэн түүхийдээс нélэн юм зайтай ингэж барих нь зөв үү гэдэг юм асуудал яригдаад байна. Тэг яхуу газрын тосны үйлдвэр барих тухай асуудал бол үг нь их хэрэгцээ. Тэх хэн mm -hmm. үед одоо намжимгоо гэдэг нэг сайхан буурал mm -hmm. явао л mm -hmm. байдаг байсан. Барин гээл Оросоос нефт оруулж ирээд тэгээ дарханд гэр үйлдвэрийг ин бариад ингээд яаг юм гээл. Тэгэл басрал дэмжээгүү. Яагаад дэмжээг өмтөхгүй одоо хов хүн юм хийж болохгүй гэдэг юм уу яахдээ одоо ямар нэгэн байдлаар дэмжээгүү. Бүтрээт ха тэр хүн чинь Японуудаар бариулал нь. Орсос Нептаун тгээл босруулалт нэтриг бүр ингээд тэрөөс мөнгө гарахгүйгээр захицуулчих гэсэн бий тэгээ яваад исэн шүү дээ. Тэгээд хөрхий тгээд тэр юм тэрийн дэмжихгүй яваасаар гоо тэгээд тэр хүн хорвог юм уу гэж үзүүлээ одоо тэгээд тэр төсөл тэгээд байхгүй болсон. А тэгээд одоо энэ алтан ширээд үйлдвэр барьж байна л дээ. Тий. Уу яг уу ерэн зүгээр юм хийж байгаа хүнийг одоо шүмжлэх хэрэгсэл дээ. Гэтэ улс өүртэй бодлого тоо тацата юм л хэмээр байгаа хгүй. Тэгээ энэ одоо үйлдвэр бариад нөгөө нефт бүтээгдэхүүн маань хаа байгаа вэ? Манай Монголын үндэсний одоо тийм нефт олборлогч компани гэж баг байхгүй. Тэр орон төд нэг 3 орч 3 удаал одоо хэд тийх хөрнгөөр. Петровис компаниг амтрсан хөрнгөөр улсчлөө Петровис компани санаачлаар нэг Петроматд гэд нэг юм байгуулла тэнд нэг гадц цаонгоос юу олчихсан л байналаа. Аа. Нейвт болцсон. Аа. Тэгвэл тэрийг одоо тэр нутгийн ард түмнээс эсэргүүцээд идэнгээ л ямар учраас вэ? Тэтийн компанины эсэргүүцэхгүйж үндс төрийнхөө компаниг нейвт тахаар нь эсэргүүцээд идэг одоо тэр бол би гадаад гадны талын бодлогол бас яваад байна л гэж хараад байгаа юм. Аа. Тэр хэдэн компаниудын лоббигоор нутгийн юм ч юм уу одоо тэр Дайчин томсг гэдэг хэтийн компани байна. Одоо тэр одоо тэнь Тэндээс одоо бид нэвт аваад одоо энэ үйлдвэрлүү нийлүүлнэхэд бол маш хол 500 км 600 км газар. Одоо тэр нэвт дамжуулах хоолой барина гэдэг ааштай. Тэгээ тэр нэвт чинь ус биш шүү дээ. Тий. Одоо маш өтгөн. Аха. Тийм амар одоо явахгүй урсгахгүй. Тэгэхээр тэр их хүчсэн чадлын насос мусаа тавих шаардлага гарна. За. Би нэг ганц жишээ хэле. Аха. Бид нар Эрдэнтегийг байгуулахад Эрдэнэт төлдрийг байгуулахад Сэлэнг мөрнөөс Эрдэнэт рүү 60 км усны хоолой тавьсань. Аа. Одоо хурдтай ажиллаж байгаа. Тий. Энэ хоолонд төрл гэхэд одоо тэр Сэлэнг мөрний ирг дээр нэг том насос. Носос байгаа. Аа. Тэгээд нааша 2 чүлүү 3 2 дамжлаг насос одоо подиом гэж нэрлдэг юм Эрдэнэтийн. Одоо өргөлтийн насоснууд байгаа хөөхгүй. За. Тэгжээч Эрдэнэтт Тэр ус ирж байгаа шүү дээ. 60 км газар 3 пот ооо шахалтнаас осоор дамжиж иржээ. Ус шүү ине. Ус. Тийм бэ. Тэр их их асуув. Тэгэхээр 600 кмс тэр өтгөн шингэнийг нааш нь авчирна гэдэг бол мөн олон одоо өргөх насос хэрэгтэй болно одоо. Тэрийг дагуулаад одоо их өндөр хүчтэй шугам тавих хэрэгтэй болно. Тэр ичм хүчний их усөрн хаа байгаа юм. Дорнын цаглгаан станц бол дорн таала тэр хава чүд чүд хангаж байгаа юм шигтэй хүчин чудлаа. За Эрдэнтений одоо тэр 60 км-т 3 тонн нацоос шаардагдаж байгаа бол энэ 600 км-т зүгээр шууд үржүүлэл бодход 30 тонн нацоос хэрэгтэй. За тэгэл болно шүү дээ тийм. Тэгэхээр трийг хангадаг цаг алгаарч юм уу ч гээл тэр өөртөг зартал чи явууг өгнө шүү дээ. Тэгэж шүү дээ тийм. Ааха. Яагаад бодохоор энэ Нилийн асуудалтай юм удаал гэж бодогдતી юм тийм. Судсал байдаг байлгүй дэ бодо. Тэгэ тхэд туудаас тэр одоо нефтэд бас тодорхой хэмжээгээр худалдаж авах асуудал үүсэх бах тийм үү. Зүгээр бол авахгүй нь болж таарна. Тэгэ ч юм уу тийм. Одоо нефтийн судалгааны энэ ажилчин голц уу гадаад их хантийн компаниуд хийж байгаа штэ. 3 дахь орны ч юм уу эсвэл дотоодынхаа одоо хүмүүст л лиценз нь олгомоор байгаа хөх. Хайгуулын компаниудаа одоо энэ хайгуулын лиценз нь олгомоор байгаа. Харин тийм. Тийм. Аа. Тэгэд нэгдүгээр хоёрдугаартаа одоо тэр зүүн баянд байгаа чинь бас литийн компани шүү дээ. Ааха. Тэр чи болохоор бүр жоох юм шүү дээ. За. Тэр одоо маттад 탐саг вулкат байгаагаас бол хамаагүй жижиг хэн. Ааха. Ийм нөхцөлд одоо тэгэд нөгөө энэ үүлдвэрийн маань түүхэд ааха. Яаж тасралтгүй одоо нийлүүлэх боломж байх уу гэж эргэлзээл байгаа юм бэ. Тэгэхээр одоо бол нэг ийм бодож дээ лдэ одоо Орсос Түүхий неф давна гэж тоцож байгаа юм шиг байгаа юм. Гэтэ Оросод нэг нефтээ түгээр нь нийлүүлэх саналрах байх уу гээ. Эцсийн бүтээгдэхүүн болгоод манад үн хөргөж зархал. Тий. Ер нь альва ус орон төр бизнес чинь тэм штэй. Эцсийн бүтээгдэхүүн аль болох үн хөргөж зархал асуудал штэй. Тий. Тэгэхээр монголчуудын хөгжлийг бодоол бид нарт одоо түүхий нефтээ хямдах хөх гэдэг асуудал байхгүй л байх гэж асуудал бас нэлээд тэрийг бол нэлээд сайн ултаа суурте ярэ хилцээр хийж иж хийх хэрэгтэй асуудал гэж бодчих. Эхний ээж энэ үйлдвэрэ барьчаад энэ үйлдвэрээ орсоос нефт авч босруулье гэж бодъё л до. Тэгээд гэрээ тохирё гэж бодъё. Тийм. Тэгвэл энэ бол тууштай биш байхгүй юу? Тань тийм. Тийм. Нэг л өдөр орсод хилээ хаахтал тэгэл нөгөө үйлдвэрчин нам зогсон шттэ. Тийм. Тим учраас өөрсдийн үндэсний компаниудаа одоо энэ нефтийн хайгуулын талбаануудыг бол нэх хатур хөлгөө болгоод Тэр хайгуул судалгааг нь хийлгэмээр. Энэ нефт гэдэг чинь нөгөө хатуу ашигт малт туун шиг биш. Маш их гүн өрөмжчиход олддог гэд. Тэгэхээр энэ бол асар их өндөр өртөг зардал шаарддаг хайгуулын процесс. Тэгэхээр тэр одоо үндэсний компаниудаа одоо яадаг вэ? Тэр нэг элдвэрэндийн консенс майгар ингээд төртөө ингээд одоо юу гэдэг хамтран ажиллах майгар те. Тийм. Маш их тийм нэлээ сайн нөхцөл эдийн засгийн тийм хүшүүрг хэргэлжээж энэ нефттэй болно. Тэгэхээр оюу толгойн одоо гэрээг болуула оо Монголын талд нэлээд хохирлтой юм гэрээ босоо гэж яригддаг. Тэгэхээр энэ гэрээг сайжрууллаар одоогийн энэ газар хөдөлсөрийн ширээний ард цуугаа явж гээ. Ямар ч гэсэн тодорхой одоо шаардлага тавиад хөрөнгө оруулагчид заримгийг зөвшөөрүүл чадсан. Тэгэхээр одоо зэс хайвлах үйлдвэр байгуулах нэг анх одоо хөрөнгө оруулагчтай амлацад тэр амлалтаа биелүүлэхгүй арвахч толчлоо шүү дээ. Нэг юу ч арчгүй та. За энэ бол бас Бас л нэг улс төрч нар сэтглийн хөөрлөөр зөссайлуулх үйлдвэр байгуулна гэж авчдаг байхгүй. Гэтэл эн чин тэм нэг амархын юм биш. Энэ зөссайлуулх үйлдвэр байгуулах байгуулахаар маш их хэмжээний хөнгөрөө хүчлэл ялгардаг тэр процесст тэр үйлдвэрлийн процесст. А тэр их хөнгөрөө хүчлэгийг яах вэ гэхэр гэдэг асуудал дээр очиад гацчихдгийг. Тэгэд олон жил энээс болж гацсан юм. А ерөн зүгээр анх эрдэнтед байгуулж байхад орсууд энэ суудлыг бас тооцчих үзээд тэр одоо зэсайлуулах үйлдвэрээс гарах хөкрын хүчлийг одоо мөнгө болгох тооцоо судалгаа хийсэн байдаг. Тэр нь юу юм хэр одоо тэр хөвсглийн бүрэн хааны фосфорын ордыг ашиглах. Тэгээд тэр фосфорыг эрдэнтед зөөж авчираад үр төмөр зам тавиад одоо ингээд бүр судалгаа бүг өимийн хийцэнэдгийг шэ тээз юм зүүн гарцсан мэдгий шэ. Тэгээд фосфатын бордоо гэдэг юм нөгөө хөврэө хүчлэлтэйг оруулаад фосфатын бордоо гэдэг одоо маш их хэрэгтэй өнтэй цайтай энэ газар мрдтдаг бордоо. Ийм үлдэл байгуулна гэд тооцсон байт. Тэгээ энэ бүх имий нөгөө 70 цацын товцсон гэдэг өгүүлгээр одоо болсон. Тэгэхээр ойтлохоо дэр бас айдлах юм яг ийм байдал үүсчихэд байгаа юм би тэмбү. Заавал фосфатын ордыг давхар одоо ингэж ашиглаж заавал фосфат биш л дээ. Ер нь тэр хүхрээ хүчлийг ямар нэгэн байдлаар байгаль тэр чий хайж болдгоо хорт бодс. Маш аюултай. Тий, тий. Тийм учраас тэрийг ямар нэгэн байдлаар юм болгох ёстой. Эсвэл тэрийг хор хор болгохгүй бол болохгүй. Тий. Тэгэхэд тэн дээр очиод гацаад байгаа юм ер нь болоо. А тэгэхээр Воспрын ортоллол бас нélém байдаг шттэ. Ти манад бол л. Ят чи тэр ойлго орчимд нь бол олдох. Одоо судлвал байжлаага шттэ. Ти. Тэгээ тийм маягаар хийхгүй болвол болдгоо. Ер нь тэгээд аж айлдур хөгжүүлнэ гэдэг чинь хими аж айлдрыг хөгжүүлж байж л аж айлдур хөгждөг. Тийм. Дэлхийн одоо тогтсон жишг байж шттэ. Ааа. Бас нэг яригдаг үнэг асуудал бол энэ урааны одоо олборлолт дээр бас нэлээд маргаан тариад бай л да. Олон нийт нэлээд эргэлзэж байна. Тэгэхээр Францын компани одоо их хүн оролцох гэдэг ингээд манай талаас бас болгоомжлоод ер нь уран олборлох Монголд аюултай юу? Үгүй ашигтай юу? Гээд ингээд төр зогсчиход шүү дээ. Тэгэхээр энэ салбар ер нь зөвөр Монголд хэр ирээдүйтэй вэ? Энэ үгэн ирээдүйтэй салбар. За. Дэлхийн ертөнцийн одоо дэлхийн маш олон орон АТМ цахилгаан станцаар амдэрч штт. Европ бол бараг тэр чигээр нь шттэ ер нь. Тэгээ энэ Areva гэдэг чи одоо дэлхийд дээр баг энэ админ цэглэлга станцын энэ ажиллаараа болвол одоо шалгарцсан туу нөгөө топ болчихсон компани шттэ. Тэгээ энэ Areva одоо Монгол Казахстан хоёрт 90 оны сүлчээр 2000 оны ихэр орж ирсэн. Тий. Хоёланд нь зэрэг орж ирээд үйл ажиллагаа явуулсан. Казахстан ууд энийг маш зөв зөвтэй ашиглаад тэгээд одоо тэр урааныхаа ордуудыг ашиглаад тэр шар нутдаг гэдгийгм гаргаад үгүй станцч байгаа. Аа ер нь бол зөвгөр шар нутдаг гаргаад дэлхийн зах зээл дээрээс мөнгө осгоод за одоо урааны шар нутгийн үйлдвэрлэлэрэ ихний тавд орцсон юм уу штэ гэх зэвстэ. Эдийн засгийн сэп хитл босаад ирцэн байгааахгүй. Тэгээд энд хүн өөхэд мал өхэд сүйтлүүлж байгаа юм байхгүй. Гэхдээ энэ бас энэ урааны албаралтаас чинь болоод хүм малын эрүүл мэнд гент ер нь ноцтой аюул учрах гэдэг асуудал бас хүндэгдэт байгаа шүү дээ тий. А ер нь зүг зүйтэй ашиглаад албарлаад тэгээд борлуулад явуул болдөг юм байна а гэдгийг л хажууд байгаа хөрш Казахстан ч ил тод харуулаад байхдаа бид нэгийг нөгөө тал руу нь ярэл одоо нэг уран ярахаар атмын бомбог ботоот учна. Мм. Эсвэл Чернобиллийн нөгөө атом цагталгаа станц аявал бүхшэмэгийн тэрийг бодоод унддаг. Одоо энэ манаа зэсийн уурхаанууд зэсийн баяжмил гээл юм гаргаад штеп. Тэгэл одоо зэсийн нөгөө баяжмилын хаягтл хоост тэгэл одоо Эрдэнтед ч нэг том уулс их юм бий болц. Одоо ойтлоход удахгүй тийм бий болно. Тэр тэгэд нэх одоо аявал тарэад амт хүн мал зүтээд байгаа юм байхгүй ингээд зүгээр л байна штеп. Mm -hmm. тэ тэр чолу, жэсэн, а, уран, тэр яг тэр энэтэй адилхан л юм байхгүй тийг чулуу нөгөө агуулж ирсэн чулууг нүлдэн тэр нь ялгагтаад ингээд үлдэн а яг уран урантай хэсгийнд болохоор тэр шар нутдаг болгоод аваад чар нут гэдэг чинь яг өндөд нь нөгөө энэ баяжмал гэсэн үг шүүхт тий тэр бол нөгөө аюултай биш үхгүй а тэрний чинь дахиж уусруулж ийж жинхэнэ тэр аюултай одоо нөгөө уран нь чинь гаргаж ирж байгаа хэвхгүй тэр нь манад бол байхгүй тэр нь манад байх шаардлагач байхгүй Тэгээд танихаар бол тийм айж оо бодлогочлодог асуудал биш юм бол ул ягаад одоо энэ асуудлыг энэ хэмжээд одоо ингэж дээвргэж яриад байгаа юм бэ? Магадгүй бас нөгөө гадны бас нэг тийм төрхрэлт байв ну та юу? Тэдгээр бол чивтер бол их хартаа усууд байна. Юу юм бас тэгжэл хардахаар л тий. Одоо тэнд нэг айлын тугал өгөхтөл энэ нэс боллоо л гээл ингэж тэгэл сенсац үүсгээл тэгэл сүр бадруулаал тэгэл бахан эсрэг хүчэл болоод явцдаг. Тэрнээс тэр үйлдвэр дээр тэр компани тэр хайгуулын шатанд бол тэнд нэг тийм айхтар хортой юм байхгүй. Одоо өчнөө жил олборлочсон мардан урааны орд одоо зүгээр байжлаа шүү дээ. Тэр хажуугаар нь айл амтан амьдрал малаа хариулал зүгээр л байна шүү дээ. Тэнт. Тим гарахгүй гооч дээ. Тэгэхээр эн чин хутлаа л баггүй байх. Тэгэхээр тэнд нэг тэр төслийг явуулахгүй байх сонирхол магадгүй урд хой хоёр өршийн маанд бодлохч бий болж байна. За ингээд бидний урилгыг хүлээн авч дэлгэрэнгүй ярилцлага хийсэн та нарылаа. Тэгэхээр Монголын уулын уурхайн салбарт тулгамдж байгаа дас асуудлуудаар та өөрийнхөө байр суурийг илэрхийллээ. А цаашдаа ч гэсэн улсын хүрэл дээр бодлого боловсруулахад та бас гол нмрээ оруулж авчлаар гэж хүсийн. Ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За маний нутагын ам нээв зөчний ярилцлагаар Монгол улсын уулын уурхайн зөвлөг инженер дан оролцлоо. Ахаар дан тусын хэсэгтэй хүнээр ирлээ.